2018 онд хэрэгжих зөвийн үр хөтөлбөрийн үндсэн зорилт нь бол төрийн албаа хаагчдыг дунд болон урт хугацааны академик түвшний сургалтанд хамруулахар зорж байгаа. За он гарсаар 41 албаа хаагчийг Тайван болон Филиппин улсад сургалтанд хамруулад байна. За Тайван улсын Нанхуа их сургуульд 25 хүртэлх албаа хаагчийг 2 жилийн магистрийн төрийн удирдлагын чиглэлээр сурахаар гэрээ байгуулсан байж байгаа. За өнгөрсөн 7 хоногт 21 албаа хаагч маань сонгон шалгаруулалтанд хамрагдаж тэнцээд, за аймгийн засаг даргын тамгын газартай 2 жилийн хугацаанд нэг гэрээ, за аймгийн засаг даргаас батламжаан гардаж авсан байж байгаа. Дүмнгаа аймгийнхаа төрийн албаа хаагчдыг болон залуучуудаа төлөөлөөд аймгийн засаг даргын тамгын газраас зохион байгуулж байгаа. Зөвхөн үр хөтөлбөр тамрагдаад 50 улсын анхаа их сургууль сурч байгаа гэх баяртай байна. Өмнөгийн аймгийн засаг даргын нэрэмжит зөвхөн үр хөтөлбөрт алс орны 50 хот руу төрийн удирдлагын магистраар суралцсан бат өөрийнх баяртай байна. Тэгээд ихтгэл үзүүлсэн аймгийн засаг даргын тамгын газрынхаа та их баярлалаа. Тэгээд өнөөс төрийн удирдлагаа суралцж ирээд өмнөгийн аймгийн хөгжилтөнд хувь нэмэр оруулж өмнөгийн аймагт ажиллах болно. За мөн аймгийн хэмжээний 41 англи хэлний багшийг одоогийн байдлаар 11 багш хамрагдаад байна. За цаашид 31 багшийг Филиппин улсад англи хэлний академик сургалтад ичимжүүлсэн англи хэлний сургалтанд хамруулахар бид зорж байгаа. Нэг сарын хугацаанд Филиппин улсад өөрийнхөө мэрэгжлийг дэвшүүлэхээр суралцаад ирлээ. Суралцах хугацаанд англи хэлний сонсгол, англи хэл яриа, дүрэм, бичлэг, уншлаг гэсэн 5 чадвараараа ер нь хэрхэн яаж бүгдийн жигд хөгжүүлэх вэ гэдэг арга барилд бас суралцсангаа түүнийгээ бас хүүхдүүдэд хэрхэн хүргэх вэ гэдэг арга туршлагыг бас өөртөө хуримтлуулж ирч чадсан гэж би хувьдаа бодож байгаа. Ерөнхийдөө хүүхдүүдтэй тулж ажиллах нэг хүүхэд нэг багш гэсэн журмаар одоо статусаар явах юм бол ерөнхийдөө англи хэлний төвшин маш хурдан өсөх боломжтой бас харагдж байлаа. Филиппиний багш нарын сургалт бол ганцаарчл заадгаараа бас их онцлог байла. Унших, үчих, сонсох, ярих гэд яг 4 чадварын 2-2-оор нь салгаад 1-1 багш ганцаарчлж авдаг. Энэ маань бас их онцлог байсан. Гадаад хэлээ сайн сурсан тохиолдолд энэ зөвхөн үр хөтөлбөрт хамрагдан одоо гадаад орнд одоо үн төлбөргүй 100% одоо хамрагдах одоо бүрэн боломж та бүхэнд бий шүү гэж хэлье. 3 сарын дундаас эхлээд англи хэлний багш нар маань 2 болон түүнээс дээш сараар сарын хугацаанд англи хэлний өвчмжүүлсэн сургалт, вакуум сургалтанд хамрагдаад явж байгаа. За цаашид бид хөтөлбөрийнхөө үр дүн, тайлан одоо богино хугацаанд тайлагнах, за хамрагдсан иргэд маань салбар чиглэлдээ бодиттой үр өгөөж гаргах чиглэлээр хамтран ажиллаж, үр дүн бид нар албаа хаагчтайгаа хамрагдсан иргэдтэйгээ тооцч ингэж хамтарч ажиллахаар байж байгаа. За гол нь хамрагдсан албаа хаагчид иргэд маань сургалтынхаа мэдлэг чадварынхаа үр өгөөжийг салбар чиглэлдээ гаргаж ажиллах нь хамгийн чухал байна. Манай хөтөлбөрийн үр дүн бол үгээр харагдана гэж үзэж байна. Намайг Баяжрал гэдэг. Би Өмнөгийн аймгийн Сэврэс сумын Сэдра хамгийн газарт нийгмийн ажилт хийгээ. Өмнөгийн аймгийн засаг даргын зөвхөн үр хөтөлбөрт одоо хамрагдаж аймгийн болон одоо сумдаас одоо төлөөлөл явж байгаа юм шиг баяртай байна. Тэрээд Өмнөгийн аймагта болон одоо тухайн орон нутгад төрийн одоо үйлчлэгийг чанар хүртээмжтэй сайн хөргөж ажиллана. Зөвхөн үр хөтөлбөрт хамрагдаж байгаа төрийн албаа хаагчид бид зүгээр оюутны тэтгэлэг аваад гадаад сурахтаа биш, эргэж ирээд эх орондоо болон тэр дундаа Өмнөгийн аймагтаа ихийг бүтээ сайн төрийн алба, сайн боловсон өвчин болж ирэхийн төлөө энэ тэтгэлийг авж байгаа улам их хэцүү нэ.